харин би шаар дэмий орсон. Үг нь би тоглож яах гэсэн шүү дээ. Тийм үү? Тийм. За зөв нэгэн дуудын ангид орсон юм чинь тухай яриачих. Хөөш манай ингээ багш харагдана уу? Чи сэлэнгээч. Ирчүүди хим бэ надаа? Үнсэн ядах сэтгэлийг надад өгөө. За сайн уу? Яа, гоё гоё яана гоё. За манай анги хаа? Багшиг орж ирэхэд бүгдээрээ толгой холбоод унших хэрэгтэй шүү заяа. Анги ирэв үү? Энний мэдлэг нэр өнөс сонь шүү. Сайн уу гэхийн ор толгой хөдлөвд сүгдөд ундаг юм. Сайн сайн сайн. За бид нар сайн. Багш ирээгүй байна. Оо яа тэгэлж байна. Түрүү хэлсэн юм. Сэмэтэн уу? Сэмэтэн сэн байна. Ерөн нэргийн нэгдүгээр хурсах мөн үү? Мөн байна. Амар амгалан айлтгая. Унчваа. Дэд курсээс хөөгдөд ороод ирлээ. За, за, за. За танилцъя. Манай ангийн хаан хим блэ? Абсурд исчүү. Сүртэй нэртэй ампаа нөгөө хийж байна. Танилцъя. Гурсранзан гомбин утгаархан зүдаа. Ямар сони киноны нэртэй хүүхэн байж. Танилцъя. Тангад тэнгэрийн ирмүүн заяа. Нэр чинь том дэж дээ. Танилцъя. Аа. Эмэлэ. Гүн галуутай бахит хаан. Кингэнэ. Гүн галуутай бахит хаан. Хигнэч байнг өлгийн бахит хаан. Тийм байх үү чи? Оо. Бимби гэрч бош биеэр босоод ирсэн юм шүү. Намайг танин үсттэй. Араач хүн байна. Надад нэг хэдэн шат би. Хэдэн шатаас сонсох юм бол хин гэдгийг чи мэдэж болох юм да. Нэг танилцсан хүн болгонда уншиж өгөөд өдөр тал шилэрхний үнэтэй хүн чи бий биш те. Хин чамаа тал шилэрхгүй гаа. Нүдчих уугаад байна. Ингээ мэдэгдээд байдаг юм аа. Өөрт чинь ер нь хүн амьтанд уншиж өгдөг шат янз бүр юм байна уу? Байна. Чи миний хоёр шатаас намайг сонсох юм бол хин бэ юу вэ гэмээр л олон доо. За яах сонордый доо. Аргал ин утаавар гүссэн малчныг ил дурсан би. Атар хээр нутлан. Наа чи чимээ багш юм шүү. Энэ юу вэ? Хүүхдийн дэвтэрийг аваад ирсэн байж тээ. Өөрт чи ер нь өөрөө дэвтэр гэж байна уу? Байна аа, байна чи. Дараад чи сонсороо мэдв. Заманынгийн хаан гоё байж шүү дээ. Аа яг харъя л да. Багш ирлээ. Багш ирсэн. Шиг миний муу хідэн шавнер бүгийг өд сууж байгаа нүрдмөрөө хайрдмаараа галсармаараа ботхон сансан их нааша яран яран ирэх шиг багшин та нар луга яран яарсаар ирсэн ажгүй өөрөө готорхоорол нэг юм хэлдгий. За хол ойрын ховж ив ховор живри
Хоёр чихэнд минь сонин болгон дуудагдаг. Хоёр үзүүртэй зүү. Ховын тулам хонхор хүрлээгээр сони юу байна да? Багша. Наач сууж байгаа мөнгөн зул наран тул дээр наймыг хийж байгааг хараад би наран дээр түлэгдсэн юм шиг найг ицсэн шүү. Яата гинэ. Яруу найрагч хүн ядуу байх ёстой. Шүлэг өвчтэй хүн шүвгэр байх ёстой. Я хараа захтайр очиж наймаа найраг хийд байдаг юм бэ үрмийн? А? Арай үчийн цагаар яагаар хийсэн ажил хийгээд байгаа биш вэ? Маша үний цан суулж байгаа үзүрлсэн харандаа шиг исчүүх харахтаар үй үй үсрэлтэн алгачмаар санагдах юм аа. Исчүү мин чи исчүүл гэж амьдэрч яваа хүн шүү дээ. Ишиг хурганы явдал чинь дуусаагүй байгаа шүү. Эн тэндээс дэлсэл юм чи авчдаг шүү исчүү. Маша дэрэгтэн суугаад тэр дооё гэдэг нөхөр дээд гүрсээс орж ирдэл гэх юм. Динжи мянгад дээр нь хийж байх царайны нөхөр байна даа. Гөлөн гөлөн царайтай. Гөөхийн тахсан нүдтэй. Хулмон хулмон чихтэй. Хууш ууранд хахсан царайтай. Чи юу нэг шүлэг бичиж чаддаг юм аа? Аль нэг бүр уншаад сонсъё. Мамоола шерманаа тойла тогдийн. Багдах шүлэгний баяр булгач те. Йоо йоо йоо. Хүний мөр булгаас хөгийн гар байлаа багшаа. За за нохой цаг болоод байгаа мó да. Багш нь нош хоогоо уугаад нор солигцоолоо залгичхад найтын шавартаа ороод ирий да үрсэн би. Яши. Яах вэ амдрахэл захтэр очив тэр чи чи бол тэрийг хэлж байгаа юм уу? Ээ, ингэж л нэг дүн авдаг байхгүй юу та? Танаа ингэ ямар сонио ангүй хийч. Яасан? Дандаа ингэ толгоо олбож ярьдаг юм уу? Тийш үү. Толгоо олохгүй бол багш уурлаад идэх юм аа. Ямар аймар юм бэ? Энэ зогтааш кино үзэж байгаа юм санагчлаа. Манай ангүй бол өөр шүү дээ. Яах вэ? За яах вэ? Онгод нь толгуурсан ангиг шүү дээ. Паа. Огтуд олохгүй гарцгаа. Ирчүүл хорндоо ярив. Яах вэ? Ага, онгод. Онгод гэж та нар юу байдгийг мэдхгүй. Мэдхгүй. Гулилдсан цагаан юм байдаг байхгүй. Би мэднэ. За яасэ. Би ирж үтсэн. За. Истүүч юм бидтэй. Чамд бол истүүч л дээ. Дорж яхаа. Яах вэ? Тэр тэгэл зүгээр өчгөл ороод ирэх үү? Тихгүй яах юм чинь. Сэм сэмхэн алхаатай. Сэмхэн шуух алхана. Тотос тотос алхаатай. Торомгоор шуух алхана. Аа. Сим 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 алхаа. Онгод ирнэ. Аа яа. Хот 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 гүгэн. Хонгорхон онгод ирнэ. Яа. Таныг бүр шиг санагтаад байх юм. Аа. Нэг таныг бүр шиг санагтаад байх юм. Марта. Нэг онгод ч байж тээ. Аа. Сим сим хэн байж хад сингүүр пив шиг орж ирдэг байхгүй юу? Аа. Хот хотхан байж хад хорчоомтой сингүүр шиг орж ирдэг байхгүй юу? Ойлгож байна. Чи нэг овсон гэвэлтэй. Би нэг сингүүр, та сингүүр гэдэг. Сингүүр. Эр хүн нөхрөлгөд хам тэнгэр хагар цуурч болдгийг, эр хүмүүс хагацхад хатан туул ширгэж болдгийг түмэн үе сантуга. Ба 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 ба. Ороод ирсэн, ороод ирсэн. Сингүүр. Сингүүр. Ороод ирсэн, ороод ирсэн, онгод ороод ирсэн шүү. Оо гараа авчихлаа. Амаа томангаас чи гараа авчих юм аа шүү дээ. Ийм гэдэг багхгүй юу? Янзын орх үндэл ордог юм бэ те. Тэгэхгүй яа тийм. Орой анги тарсны дараа яаж онгод ордгийг үзүүлээд үгүй мэдв үү? Яах гэдэг юм бэ чи? Яаж чадах юм бэ чи? Хоёр шат зачаач. Хоёр сингүүр л үгүй шүү дээ. Болно бол. Хоёр шат сонсөө. Ямар юм байгаа юм? Чөлөө чөлөө читгэлээ. Яна буруулын чим балбар маань сууруулах бодистой байдаг. Бахатаг. Бахатаг. Бахатаг гэж дуулдаг. Сүүлийн гурван байдаг ямар эвгүй дуурч байна. Бороонд норсон борлон шиг дуурч байх юм. Аха. Бол болохгүй ш. Энэ хар тамхины тухай дуу юу? За чамд бол тийм л юм да. Аха. Ахаа.
гэдэг чи яах гэдэг юм бэ чи? Ахаа бид ортын хоохгүй юу? За. Одоо оюутны амралтаар очино. Жо хийх юмэр вэ шүү дээ. Дорнтын тухайн хоёр чад. Дорнын цагаан сарын шинжэн дуулсанзоо. Аа. Дотн яник түнтэгэ насараа жахан суумаараа. Аа. Аа. Аа нэрэ өргө айчлаа дөө. Дэндүү байна дөө нэрэ. Чигээрээ зависсан. Би та нар садаа болохгүй тийм шүлгээ бичиж сууж ирсэн. Гэж тийм. За тийм шүү дээ. За манайхаа. Хав нэгтгэхий аа. Орой би та нарт байж тийм. Яаж онгод ордгийг үзүүл юм бэ? За. За. За бүгдээрээ мянган мянган цастаа байж шүү дээ. За. За. Та нар гайка. Өчир зөгөж олноо би. Хүшээ. Ямар сони юм би цөхөндээс сайд төр галгуулсан биш тийм. Хэй төгөргөө. Юу хингэж? Өгөөч яхаа, өгөө. Өгөөд та нар ямар сони юм бэ? Дооё чи намайг зориулсан биш үү? Алгаж байгаа үгүй. Хадэр би хулгай гээ. Юу ч вэ нэ чи? Яр яр хийгээд ярдэг нохоо шиг уралцаад, жав жав хийцээд 60 чавганц шиг уралцаад яагаад байгаа юм бэ чи? Бөхшөө цөнгүн дэсэн сая төгрөг мань алгаулчихсан. Манай ангихан хуваагаад авсан юм шиг байна. Яадаг энэ? Яруу нэргийн энэ ертөнцид ямар улаа юм болч байна? Чи хэнийг хардаж байна хөөвн? Хэд одоо надад? Хүлээ. Би аа. Саяхан алдсан, сая төгрөг шүлгийсэн. Алдсан хүн аруун тамтай. Одоо би та нарыг ямар ч тань вэ? Анги хамтлныг өрхөөр өвчдөг. Аригчин дооё нүтэнд нэг хүү те. Авадан загнадаад ирэхээр ангихан охтыг салам нүддэг хөнхөр нүдтэй хүрлээ нэг нүдэнд хүү тээ. Арийн хаалгаар ангид минь орж ирсэн арьсан цүгний минь дэргэд сууж ирсэн арцгар амби бүрч зүүн. Аяа амби минь чи арийн хаалгаар орсон шүү. Арих усаар байгаа чи ямби болж байгаа шүү. Найзынхаа юмыг авчаад шамби болж байгаа биш вэ? Дээ овогт хэд зориулав? Хошуур зарулж өндөг өндөг үлгээгөө өсгсөн дэйч яв хоёр минь. Худал хэлж хулгай хийлгэлгүй өсгсөн дэйч яв хоёр минь. Хулгай гэдэг чинь хар бараан өнгөнд байдаг юм да. Хар бараан дотор чинь хүрэн өнгөтэй нь хүрдээ шүү дээ баярлаа. Цэвхт аад сахар хүргэх шүлэг. Халаасан дан шүлэг нээш өрлөвсөхгүй би. Хажуу таан яхан өхөлэ. Ярунайгийн ертөнцөд яагаад та нар намайг дараад нарантлаад байна. Баярлаа гардаг цэвхт. Хакит хамине чи харикетын шал шиг гүлийч хөөд. Парацетамол ууцсан юм шиг хүлрөөд. Парны араар хийцсэн юм биш үсттэй. Гетюсин пиэрг гэдэг шүлэг хэлээ. Кёкастан дэгур гетюсин биргэд дүүлэн нисгэд Күнико Бакит хаан котод ирлээ. Чөндгөр өрсөн би чөнг хулгайлахч чөрөөгөө. Ханкар өрсөн би халаас хулгайлахч чөрөөгөө. Чүндгөр өрсөн би чөнг... А түрүүг хэлцэн? Амдгөр өрсөн би аймас хулгайлахч чөрөөгөө. Чүндгөр өрсөн би чөрөө чулгайлахч чөрөөгөө. Чиндгөр өрсөн би чэзэг хулгайлахч чөрөөгөө. Яндгөр өрсөн би... Ой, одоо болно. Ой, атайм бүргэд. За... Ишчүү минь э? Чи бол ёстой ишчүүд гэж амдирч яваа амт шүү дээ. Ишиг шиг төргүй байжээч ишчүү гэд хүнээс юм аваад юггүй. Элгэр төрөвчөндөө хийц юм бол аваад гаргаад ир. Алуу биш бол пост панк мөртүүд. Үүдэс мэт төмөр бүжгэлэхэд гудамжны рол хөгшин өөрн сэлхэд нижгээд миний оюутан амьдрал руу нөлөөлж миний халаас ялааны тал руу чиг нэмгэн би яваагваа баярлаа. Yeah.
Эн. Эн. Шартцсан хавгартай нүртэй. Шар хатны алкаш шиг царайтай. Өвгөн тий хөндид данстай. Үлгүүргүй полтой шиг навсархай чи авсан байдгүй. Ремикс. Үүл гэдэг чинь үүл биш ээ. Өмсөн малгаараа ч завсан үүл болдгоо юм аа. Од гэдэг чинь од биш ээ. Өвгдий чинь датсан амгны гаансны цог од болдгоо юм аа. Хулгай гэдэг чинь хулгай биш ээ. Утлаа ярьсан хүүхний үгийг хулгай гэдэг юм аа. Багш гэдэг чинь багш биш ээ. Хош. Бантахтай хийдэг ажлыг багш хийдэг юм аа. Яадаг ини? Таанар гэдэг таанар биш ээ. Тамиргүй муусаа хүүхдүүдийг таанар гэдэг юм аа. Хүрлээ гэдэг хүрлээ биш ээ. Өнгөр нүдтэй хүүхдийг хүрлээ гэдэг юм аа. Шал гэдэг шин шал биш ээ. Шал худлаа модыг шал гэдэг юм аа. Бүх. Яа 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 зүрх өвдөж зүсв татах хэд чи зүү тавьчихэд ир ивэц гэж. А? За яах вэ? Гаргаж өгдөггүй юм байж. Төр төмөн үдтэй, төрийн цагтаа төмөр нудрахтай. За яах вэ? Гаргаад өгчл байлгүй энэ хүн. Цагтаа дуучлаа шүү. Тэр хүн ямар сони юм бэ? Гаргаад өгчл дөө та нар. Тэгээд ч тоглолтоо та нар. Ямар ч жоод яад юм бэ? Юу гэсэн үг вэ? Би ангидаа цөнхөө үлдээгээ дөрхөө явсан шүү дээ энэ чинь. Хүн болгол намайг нь сони хараад шүү. Жижүүр гэдэг чинь жижүүр шээ. Жарах настай хийдэг ажлыг жижүүр гэдэг юм аа. Та нар гэдэг та нар биш ээ. Тамиргүй муусаа хөвтүү та нар гэдэг юм аа. Шанаа гэдэг чинь шанаа биш ээ. Шал худлаа зогтолтыг шанаадах гэдэг юм аа. Энэ одоо яатсан бэ? Жижүүртэй тодлосон юм ааш. За за гаргаад очих гэсэн юм аа. За ашгүй цагдаа ирчин. Та нар яах чинь харьяа л та. Эмхтэй эмхтэйгээрээ хуваагдаа зогс. Хурдан хурдан хурдан. Хулгар гэдэг чинь хулгар биш ээ. Хүн болж төрөх хүний хулган гэдэг юм аа. Оо. Цагдаа гэдэг чинь цагдаа биш. Оо. Чуу яах шиг багш тац. Яг хогод орчих явж байгаа цагдаа гэх юм багш тац. Чи юу болсон яриадах? Ингэдэг үү? Миний өчл. Мөнхтөө багтаа би баян байсан. Цихэр торгон дэлэн дээрээ мөн гасгаж тоглодог байсан. Мөнхтөө багтаа би баян байсан. Мөнхгүй болсноос би гуйлах юм болчлоо. Ой ой битий солиороо гэж. Солироо гэж битий хэлээч. Согтуу хүний. Өчлөр ахын дүүгийн би гайгүй хааш. Гайгүй гайгүй та Ша ха ша ха ша. Ой тэр улаан галаад нөхөр нааш. За юу болсон хин гэдэг вэ? Багитхан. Ха? Багитхан. Юу гэдэг юм бэ чи? Багитхан гэдэг нь шүү дээ. За юу болсон яриад. Чарлагцын биергэд. Чарлагцын биергэд гэдэг шүлэг гээд яа. Тулгаажийн гарт орсон мянган дэвсгэрт корги. Гуру комсан куглах шахаж байж олсон эзэн дүүр Чорки. Хуулийн өмнө кэлмэгтэй загсан Бакитан тэрнээс өнөг Корки. За, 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 хаш. Ой, ятаан гэргэд. Ажил тэр хар цотой өнөхөр нааш. За, юу болсон хүндэг оог нэрэй. Арлуу тоогт абсурд ишчүү. Аа? Арлуу тоогт абсурд ишчүү. Яс сэнэ сэнэ ортод зэрхүү. За юу болсон? Авангард өчг. За. Модон сандал хаан өсөө. Матрасгүй диван. Хөлтөөсн дөмс. Хариули. Ой, солиор нэг ташаа авчи. Энэ нохоо дутахгүй бол энэ болохгүй нэ. Хон хон дуутай хонцоо дээрээд юу солиор.
Тэр цагаан бичих тэр хөр нааш өөр. Цагаан бичих гэдэг чи цагаан бичих шээ. Чи юунд уурлаад байгаа юм чи? Уурлах гэдэг чи уур уцаар шээ. Ачи устэй явж байгаа та. Ачи ус гэж сонин ус биш шээ. Цаашаа байранд очиж зас. Цаашаа гэдэг чи наашаа гэсэн үг ээ. Урд яваад явж. Урд гэдэг чи удаан гэсэн үг ээ. Цааш явж. Би шатаалтаа хүнэш. Нотч ёо. Танил нэртэй цагдаа минь. Хойд юм нь хулгайч буруутай. Хулгайчиг бол хошууч та хорндоо болно баярлаа. Күнхий чонхоос өнөлтэй хүрэн бараан царайтай хөгийн чимшиг хүн чимшиг энэ гачин амтныг хаан харлаа тахир соёотод үзлөө тамийн зургнаас үзлөө яагаад та намайг хуулийн нэрээрээ дурмжлаад байна яруу нарийн ертөнцид ядарч яваа ядруухан шүлэгч би шүү дээ баярлаа энэ хэрхэн учиг эдээ олдохгүй нь эрх даваагаргийн өглөө энэ цагт ан уул зээ эрүүгинд юсхлаад Хүши та нар гараад өгч хэлдэв битээ хэлээ. Байлгүй яа гэвэл би зүгүүд дотроо хийсэн гэж хэлээд гэрч. Аа сони юм би та нар. Өөрөө чи мөнгө зөнгө хямгч жоохот яадаг байна. Хүмүүс та тах юу гэдэг юм байсан юм чи. Бэно. Ой юу вэ? Оо уучлаарай аава. Миний зүгүүд дотроосэн цай төгрөг манай алга болчихлоо. Оо яна би дараа ярь. Хүши ангийнхаа уучлаарай. Би нөгөө альсан зүгүүдээгээ матцсан биш шүү дээ. Яста уучлаарай. Цагаан цөх гэдэг чинь цагаан цөх хүшээ. За уучлаарай. Яв. Эдэ багш минь уучлаарай. Арсан зүгэндээ матчээ би. Яадаг ч байсан яруу найрагч хүн яагаад ч хүний юм авна гэж байхгүй. Үг хүртэл зээлхээс айдаг усуу өөр хүний юм авна гэж байдаггүй юм. Бадаг шүлэг хулгайлвал тедэр багтах газаргүй болдог юм тедэр. Мэдвүү носон журнууда. Чинэ. Шүлэг гэдэг шүлэг мөн. Шүүдрийн усаар ичийтэн цай чанж өгөх шиг. Шүлэг гэдэг хүнд ачлал мөн. Өргөн талд үнэг шогшин Үснийхэн сайханд нүгэл шогшин Өнөөдөр би зүлгэн дээр гişгэнэн бэлээ Үн хож тед над дээр урганан бэлээ Миний зүрхэндх мөнгөнд бусдын нүд ороогүй юм байна Миний ангийн тэнгэрт нисэх ухаанд бүрэг дүүд будант газар ясаан тавихгүй намайг уучлаарай Зүгээр Яруу нэр гэж ялгуун орчлон уян гарна бич байдаг охин тэнгэр билээ Ашилгэсэн би ангроох төрч битгий хэл дис хөндлөнгийн тэр сайхан мөсхийг миний их гэж хүлэгдсэн би онгод тайхан тийм ээ онгод авьяасан махтан дуулцай олон дүмэн сонсдгоо биширдгоо дахдгоо